байцгаана уу? За таны мөнгөний код хийдвэ? Та яг тэр өөрийнхөө мөнгөний кодыг олсноороо би яг энэ хорвоо ертөнцид те ямар аргаар баялагийг бүтээх боломжтой вэ гэдгийг ер нь бол мөнгөний кодоор бид нар бол дамжуулж олдог. Тэгэхээр таны одоо мөнгөний код хэд байгаагаас шалтгаалж та энэ одоо орчлон ертөнцийн одоо таны өгөгдөл мөн чанар баялагийг бүтээх тэр өгөгдөл авьяас чадвар чи яг юу юм? Зарим хүмүүс манлайлалаар, зарим хүмүүс хамтарлаар гэд маш олон одоо аргаар мөнгийг, орлогыг, баялагийг бүтээдэг болвол яг таны баялаг бүтээх зам нь яг ямар вэ гэдгийг өөрийн мөнгөний тоогоо тодорхойлж олоод за тэгээд цаашдаа дэлгэрэнгүй танд баялаг татдаг өнгө, гариг, эрхэс, дээрэс нь азтай өдрүүд тэ за сарууд мөн таны одоо тэ ээлтэй тэр баялагын одоо чулуу тэргээд маш дэлгэрэнгүй одоо өөрийнх нь баялагтай холбоотой мөнгөтэй холбоотой мэдээллийг авснараа бид өөрийнх нь яг зөв замаар зөв аргаар тэ өөрийнх нь баялагийг бүтээх эд баялагын энерги нээх урсгалаа нэмэгдүүлэх аргыг бол мэдэх боломжтой байдаг. Тэгэхээр өөрийнх нь мөнгөний кодыг мэдснээрээ эдгээрийг маш дэлгэрэнгүй мэдхээс гадна таны мөнгөний код гэж байдаг. Тэгэхээр мөнгөний кодоо бас давхар мэдэх боломжтой байгаа. Тэгэхээр хүн болгоны мөнгөний одоо код тэ янз бүр гарч ирдэг. За тэгээ мөнгөний код бол 5-аас 4 орны тоо байдаг. Тэгэхээр тэр код буюу одоо бид нар альва нэгэн тариныг одоо хэлэхдээ тий маш олон удаа давтамжтай хэлж итгэжүүл тэр тарины хүчийг одоо итгэжүүлдэг болвол хүн тань руу ирэх мөнгөний урсгалын замыг итгэжүүлдэг. Таны баялагын энерги чичиргээг үүсгдэг тэр мөнгөний кодыг мэдснээр тэр мөнгөний кодыг байнгын өөрөө ашигласнараа нэгсэндээ өөрийнх нь баялагын код мөнгөний кодоо мэдэх боломжтой байгаа. Үүнийг маш дэлгэрэнгүй мэдхийг хүсэж байгаа бол өөрийнх нь мөнгөний кодыг авах зааварчилгааны дагуу ороорой. Монголчууд хэлдэгтэй хүүхэд хүнстэйгээ ирдэг гэж. Тэгэхээр хүн болгон өөрийнх нь баялагийг бүтээх тэр ур чадвар авьяастайгаа ирдэг. Гол нь түүнийг зөв таньж мэдээд одоо хэрэгжүүлж өөрийнх нь тэр баялагын урсгалыг, баялагын замыг нээхэн чухал байдаг. Тэгэхээр яг энэ тооны аргачлаар та өөрийнх нь баялагийг бүтээх хувь тавилангийн замаа нээж мэдэж аваарай.